Камера миний танд өнөөдөр цооц бичлэг Одоо өнөөдөр бичлэг хахаа хагална. Одоо энэ кинод манайд хагаль хагаар нөгөө юу лээ, алга авахгүй те. Харин алх хагаад авсан дээ. Тэгээд энэгээр хагалж чинь ана наашраа ана. Наашраа ана. За, энэтэйгээ хагалах байгаа. Тэгээд одоо энийг жоохон энд тавьж чадах. Ана халдаар на на на. 3 2 1. Яа за яа за мөгд Энэ дахиад голын наа. За. Яа яа. Баахан мөнгө. Баахан мөнгө. Мэ эдрийг авчиж хай. Йоо. За болохоор Джейсон. Йоо. Манай тавьчих. Бид нэг 10,000 төгрөгийг авчирсан юм байна. За, сайхан мөнгнүүд гараад ирлээ гэж. Йоо. Нэлээд их мөнгө авчихсан юм. Зүгээр чи ямар дүрсгүй юм бэ? Аймар их мөнгө авчихсан. Гахааны чарээ гад. Чи яагаад вэ яаж чанаа? Бичлээ тэгээ болиулсан. Яа яа. За яа. Хурдан дуусахгүй шүү дээ. Яг ойлгоод дуусна ш. Яа. Дүрсгүй. Нэмнэл юм тийм үү? Тийм байна. Бай миний бай дараа. Анаага тоглоо. За ийм баахан мөнгнүүд гараад ирлээ. За на би за ана наадах өгч та энэ энүүдийн Чи 10,000-уудын яа. Үгүй та наадахаа өгчгөө. За мэ мэ. За би ногоонууд нь яач. Хэдэн мянганууд нь яач. 20 мянгануудыг яач. За на. Яа яа юм юм гүйцлээ. Сайхан мөнгнүүд гараад ирлээ. Хэдүүлээ баяжлаа ээж. Баяжлаа баяжлаа. Зүгээр химлээ зүгээр чай биш юм болчих тий. Чай мэн шиг. Мангар их мөнгө хийсэн биш тий. Тий. Энэ бүр дүүрсэн юм. Дүүрсэн байсан магадгүй. Харин тийм байна. Дүүрсэн байсан юм. Харин яг сая ингээд талыг хагалсан шиг ингээд гарч ирэхгүй шүү дээ. Өмнө нь гахаагаа хагалсан шүү дээ гэсэн чинь жоохон мөнгө гарч ирлээ. Тий. Одоо дахиад нэг гахаа авъя энэ мөнгөөрөө. Хөөе, энэ мөнгө төгрөгөн дээр гიშ суугаад Одоо ууцтай. Яа гэж. Зүгээрээ төгсгөл. Наад талаар нь хагалвал яг муухай юм байна. Эжтэйж. Ой, гоо нөхрүүд нь гараад ах юм. Ой, яах гэдэг юм. Зүгээрээ тавиа. Одоо наадуул чинь. Дараа нь Энэ ямарсан сони юм бэ? Хагаар би уг цагаан төгсөн байхгүй. Чи харахгүй юм. Наа чи зузаан юм байна миний болж. За энд Болоо наадах дараа шүүрдэж авах би шүүрдэж авах бодвол. Чи энэ мөнгө наадахаа илээхэн цэгцэл. Төгсгөлээ суугаад. За би зүгээр ирчэнэ баахах юм. Ирцэнээр яах юм бэ чи? Мөнгө мөнгө миний мөнгө шүү да энэ. Аа энэ чинь миний мөнгө шүү да. Аль Чамд энэ мөнгө л дангатай. Чи энэ дангатай. Ээж нь цэгцлээд таалаад ээж аваад ирнэ. За. Дараа нь миний гоё ирцэнээр янзалж за яа. 20 мянга шүү гэж надад 20 мянга. 20 мянгануудын энд тавиад бай. Чи зүгээр тэгээ шидэд байсан цэгцэлж зүгээр Йоо, энэ зүгээр газар зүгээр. Өөр 10к байна. Өөр 10 гоо ногоо. Тэрүүгээр бас биш юм. Тэр Тэртээ ийм юм болж байна дөө тэ. Ой, нэг хоёр. Ээ нэндэ. Яа, за уучлаарай. Зүгээр бай би төгсгөлөд бай дараа. За яаж байгаа юм. Аа, будаа. Будаа яа. Тэгээ ч чи зам орж юм чинь. Тэр нь хагалсан юм дээр яваад байгаа юм чинь. За энэ хагалахгүй байна. За. За өнөөдрийн бичлэг үзсэн баярлалаа. Ингээд.